Тэгэнт нийтийн мэдээллийн тухай үйл орж иж байгаа бол би ийм Монголын хариуцсан хүмүүст энэ хаана ямар эмнэлэгт хэдэн ор сул байгаа талаар мэдээл хамгийн түрүүнд оруулаач гэж хүсгэс юм аа. Одоо ерөөсө гадуур эмнэлгийн ор асуусан хүмүүс л их байна. За тэгээд хэдэн асуулт байна. Нэгдүгээр асуулт болохоор цааш яг одоо мэдээ цахим засагтай холбоотой суур одоо дөрвөн хууль орж ирлээ л дээ. Тэгэхээр яг цааштай ер нь ямар ямар хууль орж ирэх талаар асуух юм а. Яагаад гэхээр бид нар захим засаглалын стратеги гэдэг юм уг нь босруулах хэрэгтэй байсан л да. За магадгүй захим бодлого байнга ороогоор орж ирэх хэрэгтэй байсан байх. За тэр манай байнга ороогоор бол энэ захимтай холбоотой хуулиуд бол орж ирэх байлсан. Тэгээд энэ хууль зүй яамны хуулийн байнга орооны л асуудал болж байгаа юм шиг байна. Тэгээд захим стратеги гаргана гэдэг нь бол үндсэн цааштай бид нар ямар ямар хууль гаргах юм, дэд бүтц нь яах юм. За тэгээд ямар технологи ашиглах юм, ямар техник ашиглах юм. Одоо хардвер гэж ярьдаг. Зарим оронд ирнэс чинь болж хоорондоо санкц хүртэл тавигдаа явж байгаа. За нөлөөллийн үнэлгээг хийсэн хэсэг гэдгийг асуух гэсэн. За захим засаглалын бүтцийг маш тодорхой болмоор байгаа. Одоо яг хэн хариуцах юм? Хууль зүй яам хариуцах юм? Эсвэл одоо энэ тэр байгууллагад байгаа хороо хариуцах юм уу? А эсвэл тэр мэдээлэл технологийн газар хариуцах гэдэг юм уу? За асар хэмжээний одоо энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой асар хэмжээний бас төсөв болон дэд бүтц технологи холбоотой асуудал бол гарч ирнэ л дээ. За магадгүй зарим газрууд нь бол энийг хэрэгжүүлэх боломжгүй юу? Боломжтой байж болно. Зарим нь бол хэрэгжүүлэх боломжгүй байж болно. Тэрний төсөв мөнгө нь хаанаас гарах? За хооронд нь уялдаа холбоог нь хангах технологийн асуудлыг хаана хэн яаж шийдэх юм? Хэн хариуцах юм? За тэгээ иргэд аж ахуй нэгжүүдийн яг хэрэгцээнд тулгуурласан одоо яг санал горимын сандыг авч хагаад яг ийм юм мэдээлэл энэ иргэд аж ахуй нэгжд хүсэж байгаа юм байна гэдэг санал асуулга явуулсан хэсэг. За тэгээд энэ бол Асуурын гоё гүшүү нэмэлт юм байна уу? Тэгээд яг захим гэдгийг хэлчихээр бас юу яагаад байгаа юм та. Энэ маш том зөвшөлдсөн шаарлалтаа болно л та. Зүгээр энгийн аж ахуй нэгжд ERP суулгахад хүртэл дотоод ажилтнууд хооронд үйл ойлголцол үүсдэг. Тэгээд аж ахуй одоо энэ байгууллагуудын оронд бол нэлээд том асуудал бол үүснэ. Энэ хооронд чинь төрийн байгууллага, аж ахуй нэгж, төрийн бус байгууллага гэх мэт нэлээд том зөрчил бас шаардлагатай болно. Процессын шаардлагатай шинжлэх шаардлагатай болно. За энэ бүхний хийсний дараагаар одоо нийтдээ энэ манай хэдэн хэмжээний орон тоог одоо цомгох боломжтой болох, төр ерөн цомхон болох боломжтой хэсэг ийм асуултуудаар хариулах гэсэн юм аа. За мэдээлэл технологийн газрын дарга харилцаа холбоо мэдээлэл технологийн газрын дарга давааж юм болор хэлнэ хэрэг. За баян улсын хурлын дарга болоод улсын хурлын гишүүдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Асуурын ган уу гишүүний асуултнууд хариулъя гэж бодож байна. Таны одоо эхний саналыг бид нэр хүлээж авлаа. Энэ бол маш чухал. Яагаад гэвэл одоо энэ цаг цагийн үед бол ямар эмнэлэгт ямар одоо ор эмчийн нөөц, эмнэлгийн нөөц байгааг хамгийн түрүүнд бид нэр яаралтай энэ хууль маань хэрэгжиж эхлэхээр ийм Монгол дээр оруулах нэгэн бүтцийн энэ дэд бүтцийн ажлыг хийх энэ маш чухал байгаа. Өнөөдөр бол одоо инфол цайдаар ахлуулсан ажлын хэсэг яг энэ эрүүл мэндийн салбарын захимжуулалт дээр ажиллаж байна. За цахим стратегийн талаар ярьсан. За засгийн газрын хэмжээнд бол бид нэр цахим үндэстэн гэдэг одоо эжендаг төвшүүлээд үүний дагуу Эстонийн цахим засаглалын актан болоод бусад улсуудын цахим засаглалын байгууллагуудтай харилцан туршлага солилцоод цахим засаглалын стратегийн ерөнхий зураглалыг бол гаргасан. Энэ зураглалууд дээр болоод им Монголыг хэрэгжүүлж явах явцад бол энэ дөрвөн хууль заавал батлагдчихж бид нэр энэ цахим шилжилтийн эхний одоо шатыг намжилттай давх юм боломжтой байхаар харагдчихаамаа. Тэгээд энэ дээр түрүүн хэлсэн ялангуяа ийм Монголиа дээрээс авч байгаа одоо лавлага тодорхой болоод бусад үйлчлэгээнүүдийг хуулийн хувьд 40 төгөлтөр гэж үзэх, шүүхийн хувьд 40 төгөлтөр гэж үзэх нь өөрөө маш чухал. За төрийн байгууллага хоорондын энэ уялдаа холбоог хангах дээр бол харилцаа холбоо мэдээлэл технологийн асуудал хариуцсан төрийн захааны байгууллага буюу харилцаа холбоо мэдээлэл технологийн газар захим өгчлөлийн үндэсний хороо нот ажиллахаар энэ нийтийн мэдээллийн хуулийн дээр бол заагдсан байгаа. Нөлөөллийн үнэлгээ болоод бусад одоо судалгаануудыг бол бид нэр энэ хуулиудаа дагууллаад хийсэн байгаа.